3 дугаартай машин явсан. Хар мөнгийн камер хоёр машин дээр нэг номер зүүгээд яваад байгаа. Тийм 3 дугаар орж ирж байна. Хаана хаана явж байгаа. Ямар ирээ хүчээр одоо шалгаа. Яасан бэ? Яагаад цагдаа зогсож байгаа вэ? Багшийн дээдийн уулзвар дээр цагдаа зогсоо хараагүй юу? Урд талын машин нэг зогсохгүй хөдөлж гээд хэлж аюулгүй байдлаар гараа. За одоо ойлголоо. За. Дугаар нь өөр дугаартай байна даа. Юу яасан юм бэ? Таньдаг хүмүүс адилхан дугаар чиглэж байгаа. А Байдраг нэг атаараа Байдраг нэг. Байдраг нэг 453 Байдраг нэг. Сонсч сонсч. За дугаар нь юу юм бэ? Улсын дугаар нь өөр дугаартай юм байна. Хуурамч улсын бүртгэлийн дугаар бүхий тээврийн хэрэгслээр замын хөдөлгөөнд оролцвол хуулийн хариуцлага хүлээнэ. Зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7 дугаар зүйлийн 13 зааснаар жолоодох эрхийг 3 сарын хугацаагаар хасаж хүнийг 50 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 500 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Ийм дэргэд жолооч та бүхэн тээврийн хэрэгслийнхээ улсын дугаарын бүртгэлийн дугаарыг хуульд нийцүүлэн ашиглаж замын хөдөлгөөнд хариуцлагатай оролцохыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна.